За, юу байцгаана? Өнөөдөр шагайн наадгаагаар тоглох болно. Тэгээд морь уралдах гэж бараг хүн болгон бараг мэдэх байх. Гэхдээ мэдэхгүй хүмүүст нь зориулж энэ бичлэгийг хийж байна. Тэгээд шагайн наадгайг бол нь олуулаа тоглохоор гоё байдаг. Найзуудтайгаа ч юм уу, ах эгчтэйгээ ч юм уу. Тэгээд би бол ганцаараа тоглоно. Надтай хамт тоглох найз байхгүй. Гэхдээ зүгээрээ та нар ядаж найзуудтайгаа ч юм уу, ах эгчтэйгээ тоглоорой. За, дөрөв бол их энгийн ийм нэг морь буусан байх юм бол нэг явна. Тэгээд ийм хоёр морь буусан байх юм бол хоёр явна. Гурван морь буусан байх юм бол гурав явна. Тэгээд дөрвөн бэрх буусан байх юм бол ингээд дөрөв явна. Дөрвөн бэрх бол энэ. За, эндээс эхэлж яваад тэнд одоо барианы зурхай байгаа. За чү. Хоёр морь. Нэг морь. Дахиад нэг. Дөрвөн бэрх. Дөрвөн бэрх буулаа. Одоо дөрөв явна. 1 2 3 4. За, барианы зурхай хоёр нэлээ ойрхон харагдаж байна. Дахиад дөрвөн бэрх бол одоо хожиж боллоо. 1 2 3 4. За, одоо яг нэг л буучих юм бол хожлоо. Ее, түрүүллээ. За, морь уралдах гэж нэг иймэрхүү тоглоом байдаг. Тэгээд шагайн наадах бол тийм хүний биед ямар ч тийм сөрөг нөлөө байхгүй. Тэгээд та нар найзуудтайгаа ч юм уу, ах эгчтэйгээ ч юм уу, дүүтэйгээ тоглож үзээрэй. За, тэгээд манай суваг бас удахгүй 20 мянган subscribe хүрэх гэж байгаа болохоор та нар бас subscribe дараад өгөөрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтал түр баяртай.